хөгжлийн одоо бодлогын баримт бичгүүд энэ үндсэн чиглэл за хөгжлийн одоо төлөвлөгөө төсөв аймагуудын одоо хөгжлийн баримт бичгүүд за бүсчилсэн хөгжлийн одоо энэ үндсэл баримтлал энэ зүйлүүд одоо эмхэглэгдэж зэгцлэгдэж нэг одоо ийм одоо шугамд орох уу юу нь яг одоо тодорхой өөрчлөгдөх юм бэ? Үндсэндээ аймагуудыг бүслэ хөгжүүлнэ гэж одоо нэлээд хэдэн жил ярьсан боловч олигтой үр дүнд төрсөнгүй. Энэ дээр одоо бас асуулт асууя гэж бодсон. Тэгээд эдийн засгийн хөгжлийг яам байгуулна гэж одоо бас зорилт өгч ярьсан. Тэгэхээр энэ асуудал одоо бас энэ хуулийн тусагдж орж байгаа юу гэсэн асуулт байна. За орхин гүшүүн хууль санаачлах сандгийн баримтлал асуултанд хариулна. За их чухал асуулт асууж байна. Монгол улс их хурл өнгөрсөн хугацаанд нийтдээ 560 гаруй одоо бодлогын бичиг баримтууд батлсан байдаг. Одоо байгаль орчны яам гэхэл одоо байгаль орчинтой холбоотой ой хамгаалах, ус хамгаалах, ан амьтан хамгаалах дахиад тэрийгээ бас өөр хэлбэрээр хөтөлбөр, үзэл баримтлал, бодлого гэх түүнийхэн дараа араас нь хууль гэдэг ч юм уу. Ингэхдээ одоо юу гэдэг нь гаднаас төсөв санхүүжилт авахын тулд эсвэл одоо ажил хийсэн нэр зөөхийн тулд улс их хурлаар болон засгийн газар маш олон бодлогын бичиг баримтуудыг батлуулсаар байгаад аймаг болгон яам болгон засгийн газрууд одоо ингэ маш олон бодлогын бичиг баталсан тэрнийхэн зарим нь хүчингү болцсон, зарим нь хоорондоо зөрчилтөй уялдаагүй ийм байсан асуудлыг зөвсөлж байгаа энэ хуулиар. Өөрөөр хэлэх юм бол дөрөв хэлсэн ерөөсө бодлогын бичиг баримтууд Монгол улсыг үндэсний хэмжээнд яаж хөгжүүлэх юм, бүс нутгийн хэмжээнд яаж хөгжүүлэх юм, орон нутгийн хэмжээнд яаж хөгжүүлэх юм гэсэн тодорхой салбар ийм болон салбар дунд нь яаж хөгжүүлэх юм, үүнийг урт болон дунд хугацаанд, богино хугацаанд яаж харилцан уялдуулах юм гэдэг асуудлыг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар зохицуулсан. Яг үүнтэй энэ хуульд нийцүүлж одоо урд нь батлагдсан бүх бодлогын бичиг баримтуудыг хүчингү болгох, шинчилж батлах энэ ажлуудыг засгийн газар хийж хэрэгжүүлэх ёстой. Одоо дараагийн одоо батлах орж ирэх хуулиар бол засгийн газрын барьсан хуулиар маш одоо олон хуулиудыг энэ хөгжлийн бодлогын хуулинд нийцүүлж хүчингү болохоор орж ирж байгаа. Ийм байдлаар одоо асуудлыг шийдэх юм аа. Урд нь төлгөөний хөмс гэж байсан 1990 оноос өмнө бүх одоо бодлогыг тэнд зангиддаг байсан. Түүнтэй адилхан одоо Япон улсад, Сингапур улсад, Солонгос улсад, Малайз улсад иймэрхүү одоо жишгтэй энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн төрийн захиргааны зөв байгуулга ажилладаг. Яг үүнтэй адилхан бас бүтэц байж энэ бодлогыг нэгтгэн зангидж одоо нэгтгэж удирдах, төлөвлөж, захиан байгуулж, хэрэгжлэл нь хяналт тавьж ажиллахгүй болвол яам болгон аймаг болгон тус тустай өөр юм бодлого явуулна гэдэг нь Монгол төрийн бодлого нөгөө тодорхойгүй салангад хэрэгж боломжгүй хяналт тавих